Сайн мэцхан өнөөдрийн бичлэгээ үргэхэд бэлэн боллоо. Энэ нэрийг сонсох төдий л биеийн шар ус басмаар. Гэхдээ энэ нэрийг зүгээр нэг аллага биш, нэгэн аимшигт худал хурамгийн эхлэл байсан юм. 2012 оны 6 дугаар сарын 8-нд Ванкувер хотын цагдаагийн газарт нэгэн дудлага иржээ. 20 настай хятад оюутан ээж нь гинэт алга болсныг мэдэгдсэн байна. Тэд эх орон руугаа буцах гэж байсан. Онгоцны буудлын руу явахын өмнөхөн л энэ бүх зүйл болсон юм. Цагдаа нар газар дээр нь очиход ямар нэгэн сэтгтэй зүйл олдоогүй. Хүүгийн нэр Юн Сянтан. Тэр Канадад 6 жил суралцсан байлаа. 2-7 хоногийн өмнө эцэг эхэн түн дээр ирсэн. Буцах өдөр нь ирэхэд ээж нь гинэт алга болсон байв. Юан цагдаад хэлэхдээ ээж онгоцны буудлын явахын өмнө хөнгөн идэх юм авахар гарсан байх гэжээ. Тиймээс тэр аавтайгаа дийлхүүр худалдааны төвөөр хайсан ч олоогүй. Онгоцны нислэгийн цаг ойртож тэд эцэстэн цагдаад ханджээ. Аав хүү хоёр хоёулаа юу болоод байгааг ойлгохгүй. Дотроо айдас түгшүүрээ дүүрэн байлаа. Цагдаа нар ихэндээ магадгүй ээж нь онгоцондоо төрүүлж суусан байж болох юм гэж бодсон байна. Гэвч нисэх буудлын дээр түүний нэрийг зарласан ч тэр ирээгүй. Эхнэрээ олж чадаагүй аав нь Ванкуверт гацсан. Тэр эхнэрээ хайх уу эсвэл буцах уу гэдэг хоёрын дунд эргэлзэж байлаа. Харин хүүн маш тайван байсан. Тэр та төрүүлээд дотроо буц. Би энд үлдээд цагдаатай хамтарч хайна гэжээ. Аав нь итгээд буцсан. Харин тэр мөчөөс хойш бүх зүйл улам хар дарсан зүчиг болж эхэлжээ. Аав нь хятад руу очиод эхнэр нь алга болсон талаар цагдаа нарт болон Ванкувер дахь хятадын консул руу холбогдож мэдэгдэв. Гэвч Канадын цагдаа нар эхэндээ тэднийг сэтгүүлж эхэлсэн. Магадгүй ээж нь хууль бус аргаар Канадад үлдсэн байж болох юм гэж. Хэрвээ тэр Канадад үлдэхийг хүссэн бол гэр бүл нь энэ тухай наамгүй байж анхаарал татахгүй байх байсан. Гэтэл бүх бичиг баримт, мөнгө, дагалдах зүйлс нь зочид буудал үлдсэн байв. Англи хэл мэдэхгүй энд найз нөхөдгүй хятад эмэгтэй гадаад оронд ингэж нуугдах бараг боломжгүй байлаа. Иймээс цагдаа нар Юаныг ба түүний аавыг дахин дуджээ. Гэр бүл дотор маргаан байсан уу, үр зээлтэй байсан уу, эсвэл ээж нь сэтгэл санааны асуудалтай байсан уу гэж нэрвчлэн асуусан байна. Гэвч аав хүү хоёр бүгдийг үгүйсгэжээ. Тиймээс хэрэг холбооны цагдаа руу шилжсэн байна. Юаны ээж алга болсноос хойш аль хэдийн 2-7 хоног өнгөрсөн байлаа. Аав нь хятадаас буцаж иржээ. Аав хүү хоёр гартаа зураг барьж, гудамж бүрээр алхаж, замын хажуугаар таарсан хүмүүрээс асууж байв. Тэдний хоолой сөнгөдөж, гэвч найдвараа алдаагүй. Цагдаа нарт тэдний тууштай байдлыг анзаарсан. Камерын өмнө аав хүү хоёр бид эхнэрээ ээжигээ хязгаарч орхихгүй гэж мэдгдсэн байна. Гэхдээ цагдаа нар илүү гүнзгий шинжилж эхэллээ. Тэд хамгийн сүүлд харсан хүн хүүдээр илүү анхаарал хандуулв. Юаны мэдүүлэгт олон зөрүү байсан. Эхний удаад 911 руу залгахдаа ээжигээ зочид буудлаас аваад нисэх буудлын руу хүрэх гэж байсан гэж хэлжээ. Харин дараа нь өглөөний цай авахар явсан гэж өөрчилсөн. Эхэндээ ээж буудал ганцаараа байсан гэж хэлсэн ч дараа нь аав бас хамт байсан гэжээ. Түүний англи хэлж муу байсан. 911-ийн операторын асуултыг ойлгохгүй, би яаж тайлбарлахаа мэдэхгүй байна гэж давтан хэлж байв. Ээжийнхээ өндөр гадна төрхийг тайлбарлаж чадаагүй. Тиймээс цагдаа нар улам бүр сэтгүүлж эхэлжээ. Мөрдөн шалгалт үргэлжлэхэд бас нэг сонирхолтой баримт гарч ирсэн. Ээж нь алга болсон өдөр буудлын хажуугийн өрөөг өөр нэгтэд иргэн түрээсэлсэн байжээ. Харин үнэндээ тэр өрөөг түрээслэгч нь Юан өөрөө байсан юм. 911 залгахдаа тэр өөрийн гэрээсээ буудлын руу явж ээжигээ авахар ирсэн гэж хэлсэн. Гэтэл тэр яг хажуугийн өрөөнд өөрөө байрлаж байсан. Цагдаа нар гайхаж асуухад манай гэр хол байсан болохоор буудалд хэд хоног өрөө түрээсэлсэн юм. Тэгвэл яагаад үнийг өмнө нь хэлээгүй юм гэхэд Юан та нар асуугаагүй шүү дээ. Тиймээс хэлэх шаардлага байгаагүй. Цагдаа нар түүний энэ хариултад алмаарч дараагийн алхам болгож түүний өрөөг шалгажээ. Тэнд цусны тол байлаа. Таазанд шүүгээний хажууд орны дэргэд тэд тэр дайруу сорж цавч шинжилгээнд дэлгэсэн ч ээжийнхэн ДНХ шинжилгээ хятадд хийгдэж байсан болохоор цагдаа нар яг хэний цус болохыг тэр үед тодорхойлж чадаагүй. Гэвч үүгээр дуусангүй. Өөр нэг баг илүү гүнзгий шалгалт хийж Юаны гэр тийм ч хол биш болохыг тогтоосон. Мөн тэр ганцаараа биш Америк бүсгүйтэй хамт амьдардаг байжээ. Гэвч Юан гэртээ цагдаа нарыг оруулахаас татгалцсан. Гэхдээ нотлох байранд хангалтгүй байсан учраас цагдаа нар байранд нь нэвтрэх зөвшөөрөл авч чадсангүй. Тэдний таамаглал зөв байсан уу? Эсвэл энэ бүгд санамсаргүй давхцуул байсан уу? Удахгүй бүх зүйл ил болж эхэлсэн билээ. 7 дугаар сарын 29-нд Юаны ээж алга болсноос хойш 1 сар гаруй хугацаа өнгөрч байлаа. Тэгтэл нэгэн өдөр далайн эрэг дээрх хааруу дарал очмоос чиндам олджээ. Энэ газар Юан ээжигээ алга болсон гэж мэдүүлсэн газраас бараг 200 гаруй километрийн зайтай байв. Цогцос ихээхэн ялзарсан байсан ч өмссөн хувцаар нь цагдаа нар тэр даруй энэ нь Юаны ээж байж магадгүйг сэжгэлжээ. Задлан шинжилгээний дүнгээр цогцос үнэхээр түүний ээж болох нь батлагдсан. Эмэгтэй өмнө нь нурууны хаалгаа хэлгсэн байсан. Нурууны ясан дээр нь төмөр шураг суулгасан байжээ.
Мөн гавлын яс нь хугарч олон том нүхтэй байсан нь аимшигтай хүчтэй цохилдод өртснийг харуулж байлаа. Энэ мөчөөс эхлэн Йоан хэрэгтний гол сэжигтэн болов. Цагдаа нар уламжлалт арга, тагнуул ажиглалт байцаалт ашиглаж болох байсан. Гэхдээ тэд өөр зам сонгожээ. Тэд сэжигтэнд мэддэхгүй байхын тулд нууц ажиллагаа эхлүүлсэн юм. Йоанны ээжийн цогцолцсон тухай мэдээллийг цагдаа нар нууцлж нийтэд зарлаагүй. 7 хоногийн дараа нэг нууц мөрдөгч түн рүү залгасан. Тэр эмэгтэй өөрийгөө найстайгаа загасчилж яваад Чиндам олсон гэж танилцуулжээ. Гэхдээ тэр айгаад онгойлгоогүй гэж хэлсэн байна. Тэгээд тэд Йоантай Starbucks-т уулзахаар болов. Тэр эмэгтэй Йоанд хэлжээ. Би цагдаад мэддэггүй. Гэхдээ чи бидэнд мөнгө өгвөл Чиндамыг устгахад туслая. Йоан гэнэт босоод гадагшаа гарсан. Нууц мөрдөгч түүнийг дагаж гарч 50 оолоогоор хэлсэн байна. Өөртөө үнэж бай Йоан. Ээж чинь аимшигтайгаар тамлуулсан. Хэрвээ чи буруугүй бол яагаад цагдаа шууд хэлэхгүй байгаа юм? Тэр эмэгтэй түүнд утасныхаа дугаарыг өгөөд битгий удаарай. Хэрвээ чи шийдэхгүй бол би Чиндамыг цагдаад өгнө гэж анхааруулжээ. Тэр орой Йоан бодож байгаа залгажээ. Тэр надад хангалттай мөнгө байхгүй гэж хэлээд гэхдээ ааваасаа гуйж болох юм гэжээ. Тэр аавдаа ээжийг барьцаалсан байна гэж хэлэх төлөвлөгөө гаргаж мөнгө олох гэж байв. Удалгүй нууц мөрдөгч эмэгтэй түүнийг өөр нэг хүнтэй уулзуулсан. Тэр хүн Хонконг гаралтай ир. Трайд бүлгийн гишүүн мэт дүр эсгсэн босс. Үнэн дээр тэр ч мөн нууц ажилтан байв. Тэр босс Йоанд хэлжээ. Би Чиндамыг хаяхад тусалж чадна. Гэхдээ бүх мөрийг устгахын тулд чи бидэнд яг юу хийснээ хэлэх хэрэгтэй. Эхэндээ Йоан болгоомжилж байв. Гэвч тэр босс Чиндамны өнгө, хэмжээ, дотор нь байсан зүйлсийг яг таг дүрсэлж ярих үед Йоан бүрэн итгэжээ. Дараагийн уулзалтаар тэр алсан гэдгээ бүрэн хүлээсэн. Тэр бүх зүйлийг дэлгэрэнгүй ярьжээ. Би ээжигээ тэр орой дуудсан. Цэвэрлэгийн туслаач гэж. Тэр орон дээрээс зоос түүж байхад нь би алах авч толгоор нь хий зогсон. Дараа нь дээрээр 20 минут шахам дараад амьсгалгүй болгосон. Дараа нь тэр зогцыг том Чиндамд хийж найз охиндоо амьдардаг байранд аваачжээ. Маргааш нь тэр буцаад буудлын руу очиж аавдаа ээж алга болсон гэж хэлсэн байна. Аав нэтэд явсны дараа Йоан машиндаа Чиндамыг ачаад Паразер голын гүүрний орилцоо хайсан гэжээ. Тэр дараа нь буцаж ирээд цусыг арчиж гэр болон алхахыг шатаагаад гол руу хайсан байна. Гэхдээ үүгээр зогссонгүй. Йоан бүр нууц ажилтан цагдаад аавыг минь бас алаад өгөөч гэж хэлжээ. Аав өхвөл бүх мөнгө минийх болно. Хэдээр алхаа хэл би бүгдийг төлнө гэв. Цагдаа нар түүнийг оюуны чадамсуул гэвч аюултай өнгөрч өгнө. Бусад нууц ажилтнууд ч үүргийг үздэгсэн. Тэд бүх яриаг дуу болон видеогоор бичиж авчээ. Үүн дээр нэмээд Йоанны машин дотроос ээжийнх нь үс цусны тол болцсон. Мөн камерын бичлэгт тэр Чиндамтайгаа байр руу орж дараа нь Чиндамтайгаа гарч буй тодорхой харагдаж байв. Бүх нотлохоо бүрэн. Тиймээс 9-р сарын 7-нд Йоан баривчилжээ. Түүнд аллах болон санаатай хүн амны хэрэг гэсэн 2 хүнд ял тулгасан юм. Ээж нь нас барсан гэдгийг батлагдсны дараа хүн гол сэжигтэн болсон тодорхой байлаа. Гэхдээ хамгийн сонин нь түүний аав. Бүх зүйлийг хүүгийнхээ төлөө нуухыг оролдож эхэлжээ. Эхнэрээ аль хэдийн алдсан. Одоо хүүгээ ч алдаж болохгүй. Ингээд тэр хүүгийнхээ бурууг хамгаалан шүүхэд ханджээ. Гэхдээ тэр нэг зүйлийг мэдээгүй. Йоан нууц ажилтан цагдаад аавыгаа бас алуулъя гэж хэлсэн байдаг. Энэ гэр бүл үнэндээ гаднаа төгс харагддаг байсан ч дотор нь бүрэн ялзарсан байжээ. Тэд Хятадын Пан хотоос гаралтай модон тавилгын бизнес эрхэлдэг гэр бүл байсан. Хүүгээ гадаадд сургаж гэр бүлийнхээ нэр хүндийг өсгөхийг хүссэн ч Йоан Канадад очоод бүхнийг сүтгэж эхэлсэн юм. Тэр сургуультай бараг очтгүй мөрөөдөд тоглоомд донтож казиногоор мөнгө өрж мөнгөгүй болохоор хоолны газарт ажиллан тоглоомын мөнгө олдог байв. Йоан цагдаа нарт хэлсэн байдаг. Эцэг их маань намайг хитрхи хяндаг байсан гэж. Тэд түүнд 3 хоног тутам заавал уцаар ярих үүрэг өгдөг. 20 минут ярихгүй бол хэрэглээний мөнгийг хасдаг байжээ. Мөн найз охинтой болохыг нь хориглож мөнгөний эргэлээг нь хүртэл шалгадаг байв. Тэр хүү өөрөө мөнгө эзэмших хэрэггүй байсан. Ингээд тэр сургалтын төлбөр, түрээс, визний мөнгө, машин авах гэж байсан мөнгөө өөр зүйл зарцуулдаг байв. Тэр Канадад 6 жил амьдарсан ч оюутны визгүй зөвхөн аяллаа визтэй байсан нь баримтаар батлагдсан. Мөн аав нь их нэртэй үнэнч биш байсан. Тэдний харилцаа аль хэдийн хүрсэн. Зөвхөн нэр төдийг гэрлэлтүүлсэн байлаа. Аав нь дараа нь сэтгүүлчдэд ярьсан байдаг. Эхнэр маань намайг өсөө яаж засах, хинтээ хооллох, халаасандаа эдэн төрхтэй явахыг хүртэл хяндаг байсан. Би гэртээ харихаа болж өөр хүнтэй уулздаг болсон гэжээ. Харин ээж нь энэ бүхнийг мэдээд бүх итгэл найдвараа ганц хүүдэд тавьсан байлаа. Тэр Канадад ирэхдээ хүүгээ найз охиноос нь салгаж Хятадд тохирсон бүсгүүдээ гэрлүүлэх төлөвлөгөөтэй байсан. Хүүн үүнийг мэдээд улам уурлаж ээжигээ алах бодол төрж эхэлсэн байна. Йоанны аав эцэстээ шүүхэд хүүгээ хамгаалах гэж оролцсон. Хэд хэдэн өмгөөлөг сольж хөөмөн сэтгэл санаагаар унсан байсан. Тэрнийг буруутгах шалтгаан байхгүй гэж зүтгэсээр байлаа. Гэвч сэтгэл судлалын шинжилгээний үр дүн гарчээ. Йоан сэтгцийн хувьд бүрэн эрүүл юу хийж байгаагаа мэдэж байсан гэв. Үүнийг нотлохын тулд
шорон дотор дахин нэг нууц ажилтан илгээсэн байна. Тэр ажилтан Юантай найз болж сэтгэлээ нээх боломж өгчээ. Юан нууц ажилтанд би ээжигээ алсандаа харамсдаггүй. Тэр намайг хорж байсан. Түүнийг алснаар би эрх чөлөөг мэдэрсэн гэжээ. Мөн би аав ээж хоёрыг хоёуланг нь алах төлөвлөгөөтэй байсан. Гэхдээ Канадад бол айх аюул байхгүй. Энэ улс чинь цааз яал байдгүй шүү дээ гэв. Аав нь дараа нь шүүхтэр үлээ хэлжээ. Хүүгээ ганцаарнг нь гадаад руу явуулсандаа би маш их гэмшиж байна. Тэр ганцаардаж ийм аимшигт хэрэг үлдэхэд хүрсэн. Би эхнэрийнхээ сүнснээс уучлалт гуйж байна гэв. Харамсалтай нь Юан аавыгаа бас алах бодолтой байсан нь батлагдсан. Гэвч аав нь шүүхтэр хүүгээ хамгаалж хамгийн хөнгөн ял өгөхийг хүсээр байжээ. Шүүгч хүртэл гайхаж байв. Ийм аимшигтай эргийн дараа аав нь яагаад хүүгээ хамгаалж байна вэ? Шүүх хурал 5 өдөр үргэлжилсэн. Шүүгчийн дунд санал зөрөлдөөн гарч байлаа. 10 шүүгчийн 7 нь түүнийг 25 жилийн ял авах ёстой гэж санал өгсөн. 2 нь 15 жил, 1 нь 10 жил гэж үзсэн. Эцэст нь шүүгч шийдвэрээ гаргав. Юанд бүх насаар хорихоо оноосон. Гэвч 17 жил хоригдсны дараа суллагдах хүсэл гарах хэрэгтэй. Шүүх танхим тэр инээмсэглэж гарсан гэж сэтгүүлчдэд тэмдэглэжээ. Сонирхолтой нь Канадад 6 жил амьдарсан ч англиар ярьж чаддаггүй байсан энэ залуу шоронд орсныхаа дараа сурч боловсрч их сургуульд элсэх хэрэг авсан гин. Эцэг эхийн хэд хяналт, итгэл алдсан хайр, мөнгө, эрх чөлөөний нэрийн дор гэр бүл бүхэлдээ сүрсэн. Энэ бол нэгэн гэр бүлийн эмгэнэл төгсгөл байлаа. Энэ нэрийг өөрийн төрсөн ээжийг хөнөөсөн нэг хүүгийн тухай төдий биш. Энэ бол гэр бүлийн доторх дарамт, хэд хяналт, мөн хайр нэрийн дор устдаж буй итгэлийн тухай түүх байлаа. Юаны ээж хүүгээ хайрлаж, хамгаалж, амжилттай хүн болохыг хүссэн. Харин тэр хайр алга болж хувирсан. Хэрвээ Юаны эцэг их хүүгээ үнэхээр ойлгож, хэрвээ тэд түнд жаахан ч гэсэн итгэл, өөрийнхөө нь амьдрах боломж өгсөн бол магадгүй энэ аимшигт хэрэг гарахгүй байх байсан мэт. Гэвч одоо бүх зүйл ариутсан. Ээж нь амиа алдсан, аав нь бүхнийг уучлах гэж оролдож байна. Харин хүн насан туршдаа торны цаана. Та энэ нэргийг сонсоод юу гэж бодож байна вэ? Доор комент хэсэгт сэтгэлээ бичиж үлдээгээрэй. За өнөөдрийн бичлэг энэ үрээ дуусаж байна. Дараагийн бичлэгээр уулзцгаая.